шилтөөр бид бас одоо олон жил ярьж байгаа. Ялангуяа одоо төрөв жилийн намар ярьсан. Бид бие даасан одоо хувь санаачлах тухай асуудал ярьсан. Яагаад гэвэл улсын хурлын гишүүд янз бүрийн одоо бизнесийн үйл ажиллагаа, аж ахуйн үйл ажиллагаантай холбогддог. Төр ард түмний нэр барьж авсан Чингис Самура Бонд бас гүсүүлээд жижиг дунд үйлдвэрлэл энэ олон сангууд боловсролын сангийн зээлийг хүртэл одоо авсантай холбоотой ийм асуудлууд байдаг. Тийм учраас бол улсын хурлын гишүүд ямар нэгэн одоо зээл, хөнгөлөлттэй зээл бонд юмд бол оролцохгүй. За тендертэй холбоотой асуудал байдаг. Тендерт оролцохгүй, лицензтэй холбоотой асуудал байдаг. За энэ мэт зүйлд бол оролцохгүй байх ийм бие даасан хууль. Тэгээ өөрснийхөө одоо эхнэр нөхөрд ийм улсуудыг төрийн ажил албан тушаал тавьдаг, төрийн албыг төрлийн алба болгодог, үүнтэй холбоотой асуудлыг хааж өгөө гэж ингэж одоо яригдж байсан. Тэгээд энэ бол үндсэн хуулийн нэмэлтийн өөрчлөлт дагаж гарах одоо хуулиар бол зохицуулагдана гэж ингэж тухайн үедээ бол хариулт өгчээсэн. Бид бас одоо улсын хурлын ёсцын дэд хороо, улсын хурлын ёсцын дүрмэнд одоо өөрчлөлт оруулах их хурлын удирдлагуудаас тийм одоо чиглэл аваад бид боловсруулсан төсөл байгаа. Тэгэхээр энэ хуулинд одоо энэ бүхлээрээ багтаж хааж хорж өгсөн зохицуулт хийгдсэн үү гэдэг нэгдүгээр асуулт. Хоёрдугаарх асуулт нь бол энэ ямар нэгэн хууль зөрчсөн үйлдэл байх юм бол улсын хурлын гишүүний бүрэн эрхээс төдгөлзүүлэх асуудал ярихгүйгээр шууд хуулийн байгууллага одоо аваа шалгадаг ийм боломжийг нээя гэж манай ёсцын дэд хороо анхудаа энэ чуулганы өөдн танхим төрийн бас байгууллагатай бид хамтарсан одоо хурал хийгээд тэгээд энэ саналыг нь дэмжиэд нэгдсэн том ажлын хэсэг хууль зүйн байнгын хороороо одоо саналаа хөргүүлсэн. Тэгэхээр энэ ямар одоо зохицуултаар орсон болоо? Бүрэн эрхийн төдгөлзүүлэх тухайн асуудал тавигдахаар бол энэ эцэг төгсгөлгүй юм асуудал болдог. Тийм учраас ямар нэгэн одоо гэмтрэгийн шинжтэй хууль зөрчсөн ийм асуудал тавигдах юм бол тэрийг нь одоо хуулийн байгууллагт хэлэн байхгүй очиод одоо шалгуулт өгүүлдэг ийм зохицуулт байх. За хоёрдугаарх асуулт нь. За гуравдугаарх нь бол энд одоо байна л да. 43.1.11, 41.1.12 энэ төргээд одоо хүнс хүмүүсэх шалтгаангүйгээр энэ хурал хоцрох, таслах, оролцохгүй байх энэ зөрчил. За сүүлд ямар ч төгсгөл асуулт нэрлэнэ. За Батард нэг шиг асуулт нэрлэе. А ер нь бол улсын хурлын үйл ажиллагаа байнга нийтэд ил тод нээлттэй явагддаг. За түүнээсээ болоод одоо элдв болсон хилам гардаг. За мөн одоо их хурл сонгогдсон гишүүд манаас элдв одоо асуудалд орооцолдог, холбогддог ийм зүйлүүд бол үе үеийн их хурлаас гарч байсан. Үүнтэй холбоотойгоор улсын хурлын тухай хууль болон одоо холбогдох бус хуулиар тодорхой зохицуултуудыг хийх гэж оролдож ирсэн. Тэгээ энэ удаагийн улсын хурлын тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл бол нилээд одоо чамбаа болсон гэж үзэж байгаа. Өөрөөр хэлэх юм бол Монгол улсын үндсэн хуулийн өдрийн улсын хурлын гишүүний одоо ёс зүй хариуцлага та холбоотой нилээд чанга заалтууд орж ирсэн. За үүнтэй холбоотойгоор бас их хурлын гишүүний одоо эгүүлэн татах төдгөлзүүлэх асуудлыг бас үндсэн хуулинд оруулсан. За энийг бид нэр органик буюу улсын хурлын тухай хуулинд суулгаж өгсөн. За ингээд хамгийн нэгдүгээрт нь одоо улсын хурлын тухай хуулийн 7-2-т улсын хурлын гишүүн тангараг өргөнө. Хуучин ч өргөдөг байсан. Хуучин өргөдөг тангараг нь ерөнхий байсан бол хуучин өргөдөг тангараг дээр бид нэмж оруулж байгаа зүйл нь төрт ёс түүх соёлынхаа уламжлалыг хүндэтгэж Монгол улсын үндсэн хуулийг дээдлэн сахиж авилга ашиг сонирхлын зөрчлөөс ангид байж гишүүний үргэт чин шударгаар биелүүлэх тангараг гэж тангарглана. За мөн одоо миний би энэ тангарагаас нь яцвал хуулийн хариуцлах хүлээнэ гэдэг одоо үг орж ирж байгаа. Ингэснээр энэ өргөсөн тангарагта үнэнч байх. Тангарагаас нэцэх юм бол одоо их хурлын гишүүнээс эгүүлэн татах. За мөн үндсэн хууль зөрчсөн гэж одоо цэц дүгнэлт гаргавал эгүүлэн татах гэсэн заалтуудыг яг үүнтэй холбоотойгоор оруулж ирсэн. За гишүүний бүрэн эрхийг одоо төдгөлзүүлэх асуудал бол их хурлын тухай хуулинд бол нэлээд одоо хэд хэдэн заалтаар тодорхой орж ирсэн байгаа. За таны одоо хэлж байгаа бас улсын их хурлын гишүүний баталсан одоо ёс зүйн дүрм хуралдаан
нэгдгийг чамд сахих за гишүүн одоо хилсч ба асуудалтай холбоотой үйл ажиллагааны дүнд өөрө болон гэр бүлийн одоо гишүүд орлого олж байгаа эсвэл бусдад хэлбэр ашиг сонирхлын зөрчилтөй бол тухайн асуудлаар хилэлцүүлэх санал хураалтанд оролцохоос татгалзах гихмитийн одоо их хурлын гишүүний ёс зүйтэй эрхэлж байгаа ажил албан тушаалтай холбоотой хязгаарлалсан хоригдсан одоо зохицуултуудыг хуулийн төс нэлен тодорхой тусгаж өгсөн. За мөн одоо улсын их хурлын гишүүний одоо хавсран гүйцэтгэх болох албан тушаал болохгүй албан тушаал гэдгийг бас энэ хуулийн дээр бас 42 дугаар зүйл оруулж ирсэн байж байгаа. За ерөнхий сайд засгийн газрын гишүүний ажлыг бол хашиж болно. Улс төрийн намын сонгуульд албан тушаалыг хашиж болно. За багшлах болон эрдэмчилгээний ажлыг одоо хавсарч одоо хийж болно их хурлын гишүүн. За мөн одоо хориглох үйл ажиллагаанд бол бас тодорхой ажлуудыг хийж хэрэгжүүлж болохгүй гэдэг нь бас маш тодорхой оруулж ирсэн байж байгаа. Энд одоо олон нийтийн байгууллага, төрийн бус байгууллага, бизнесийн байгууллага, аж ахуй нэгжүүд одоо оролцож болохгүй. За мөн одоо бас өөрийн төсвөө одоо хэтрүүлэн зориултын бусаар зарцуулж болохгүй. А гэх мэт одоо 43 дугаар зүйл дээр нийтдээ 18 одоо тийм хориглох заалтууд оруулж ирсэн. 18-аас хуучин болвол 11 байсан. Үүн дээр одоо 7 заалтаар одоо нэмж одоо бас улсын хурлын гишүүдийн одоо хориглох үйл ажиллагаануудыг маш тодорхой оруулж ирсэн. Таны одоо сая бас ярьж байгаа хуралдааны дэг зөрчих юм бол ямар хуу дарах хэмжээг яаж авах уу те гэдэг асуултууд хүртэл одоо маш тодорхой оруулж ирсэн. А биеийн одоо юу гэдгийг элдэв бусаар хууль бусаар одоо гүтгэх, доромжлох, гутаах тохиолдож ирсэн улсын хурлын гишүүн бас тодорхой хариуцлага хүлээлгэхээр ийм заалтуудыг бас улсын хурлын тухайн хуулинд оруулсан байгаа. Батрын гишүүн нэмэлт юм уу? За нэлээд тодорхой заалтууд орж байна. Би уншсан. 43.1.18-д бол төрийн бас байгууллагат ямар нэгэн сонгуульд ажилд хийж болохгүйгээр ингээд зөвшөөрөл хийгээд өгсөн байна. Тэгээ энэ бол зөв зүйтэй. Энэ мэтлэгээр улсын хурлын гишүүд маань бол яг өргөсөн тангарагтаа өнгөнч ямар нэгэн ашиг сонирхлын зөрчил байхгүй. Энэ ажил албандаа одоо хариуцлагатай, сахилгатай тэгээд цаг нараа баримтлаад ёс зүйгээ чанд сахиад ингээд ажиллах юм бол ямар нэгэн асуудал гарахгүй шүү дээ. Төрийн одоо нэр хүнд бол эргэл одоо алтан төрмийн Монголын ард түмэн бол эргэл одоо авна шүү дээ. Тэгэхээр ингээд энэ дундаасаа одоо бид нэр хамгийн гол нь ийм зарчимтай байж чадахгүй байгаа учраас төрийн нэр хүнд унаад байгаа болохоос биш. Эндээс нэг ёс зүйн дээр тороноос би одоо цагтаа эргэж шаардаад эсвэл одоо энэ онцгой ковидын үед одоо дэглэм журам баримтлах гэж хэлснээр их хурлын нэр хүндийг унгаад байгаа юм бол байхгүй шүү дээ. За одоо